Там шиг жоохон гүгэж байгаа. Аа, яа босч хэрэгтэй. Усгаа би хамгаалж чад өргүүлээд байгаамаа. Чичтэрч бай. Аа, тосчих. Оо, байга. Анги дээр ярьж байгаа хта. Яага. Яаж чадчих юм бэ? Баас чүнхний бодлыг толгой хэмжээтэй энэ цохолсон чиг. Шинэ хамаатай юм би. Систем. Чивчээ уралдаа. Уур бийг тоон гэдэг нь штэ. Чи гэж бас нэг тэнэг бай. Бодлоо нэг зүр зүү хэлэх юм уу мал? Хөөе хөөе баястаа. Түлдэ. Энд чиний сэтгэл гэж ар өөрөө чи бүгэ тогтчихсан. Ярта на хашга хэрэгтэй шүү. За. Та тэр хуулийн дэвтэр сэтгэл зүрэг судлаагаар энгийн хөдөлгөөг олно гэж. Би ч холгоо очсон юм. Гэвч сэтгэл судлалтай гэсэн мэт хаа зүрх судлалтай гэсэн юм. За. Жохон сөрүүлсэн байдаг. Тэр хач бол мэдчих юм бол нэрсэд идлээ байж. Нэрээ тэр хархаа байхи. Их үсчтэй. Бүтэн гэрэлцаад үсгэсэн шал гэсэн. Өчигдөрхөн тавг дөрөв хоол үлдээжсэн хүмүүс мөн аа. Төр дарилчих шиг. Ямар ч гэсэн хоолоо идэж эхэлж байна да. Харин тийм ээ. Би ч гэсэн үлдсэн гэж хэлчих. Өчигдөр ногоо идэл цочроогоо гаргачихсан юм чинь. Өнөөдөр миний гиз гайгүй байгаа. Ногоо баг ий. Харин наа шүтэнд нь татгаад ирэв гэж. Ногоон ч Багаагаар татчихад орно шүү. Хача. Хоро. Ном. Хөн. Өнөөдөр онцгой үйлийн хөдөл болж байна. Манай ангид хинээр татагдж ирсэн шин цэргүүд анх удаа Монгол улсын төрийн далбааг өргөх ёслолд оролцох гэж байна. Монгол улсын дэвсгэрийн нэгэн эх орны нэр төртэй албыг хахаар сэтгэл зүрхээрээ ирсэн дайчдаан баяр хүргэе. Та бүхэнд амжилт хүсье. Thank you.
За сайн бичүүлсэн үргүүдийг уншиж судлаад тээжлэрээ. Өдөөний чихэн тэр зэргийн юм гадарлаа шүү. Генералууд тэгэл бидэнтэй адилхан бал дэвтэр орчихсан ям сурхаа суудлахын гинэ. Шахаа. Няха. Сурхийн суур гэдэг гэдэг нь штэ. За чи битгий өнгөрөөд. Наад урдгаас хэлсэн. Өнөөдөр дотор чийлсэн байхтай үү тушаад өгсөн шүү. Тийм ээ. Тийм. Бол даалгавар ирэхгүй хараа болдгосон. Энд бол шийтгэл багтаа. Тэрний сахилгын шийтгэлийн тухай ярьсан юм шиг. Нийтлэг тунгаа байдаг чи 11. Тэгж чи ямар их болчих вэ? Би тооны үгийг бол нэг хаал тэлж хэлдэ. Дүрм дүрм гэхэрч. Ястаа мангийн жоо шүү дээ. Ямар сайн тал дөрөвдүгээр ангаасаа сургуулаасаа гарч марчин болчих өгтэй. Дэндвэ. Би чамд амархан тэлжлдэг арга зааж өгнө гайх. Гүй. Толгойдоо талахчаал унтчихдаг. Өглөө болоод ирэнгүүт бүх дүрм толгойд орчихсан байдаг тийм машин байдаг юм боё. Тийм бэ? Нэр юу? Нэр. Жохаа бос. Жохаа. Оцсоо. Фриал парктын үүргээ үргэлжлүүлэхээс Монгол Улсын иргэн үндсэн хууль заасны дагуу эх орноо хамгаалах хуулийн дагуу цэргийн алба хаах үүрэгтэй. Цэргийн алба нь хуулийн зааснаар төрийн тусгай албанд хамаарна. Ингэж би сэтгэлийн хатуулт олохгүй юм бол өөр хаана олох гээ? Тэр тийм шүү. Гэхдээ яаж чам? Юмж ирсэн шин зэргүүдэд энд юу ачаалттай бэлтгэл сургалт хийгээд зөрхөн нөхөлч бид яаж хийж болгоомжлуул хэлж яана л да. Халагдсныхаа дараа энэ хөвгтүүд чинь бидэнд л баярлаа шүү дээ. Юу дэше? Ойл. Хоочо босчин үг. Ойл.
За одоо энэ хайжаа гараа хөдлөг халуулж байна. Баян дээр ахын. Нэг. Хонгийн дотор захсаалын үндсэн зогсолт захсаалын алхаа заасуурах ёстой. Ойлгов? Ойлголоо. Захсаалд ор. Хүсвэ. Дэтрүү цаг хоёр. Сургалтыг үргэлжлүүл. Хүсвэ. Орон дээш. Хэл. Заа. Марш. Гоо. Чинад бүх гараа нээлээ. Өчтөө маш хэвээр. Хаа. Ахлаа. Оо, яаж бож. Дээ тэгэхээр. Бүх гараа нээлээ. Өчтөө маш хэвээр. Өчтөхгүй юм. Оо, яваач. Ну, что ты хочешь? Юни чара. Ты